За кино театр яг энд харагдаж байгаа бол энд бас хана өөр өнгө болно. За энд болохоор хүүхдийн хичээлээ хийдэг мөн дээдл насны намын сангийн тавируудыг хийж өгсөн байна. За энд болохоор жижигхэн kitchen area тэгээд жижигхэн хөргөөгч, microwave тэгээд бас дээр яг жижигхэн кабинет орж ирнэ. За энд болохоор яг хажууд нь одоо bench тэг сандалтай сайхан юм тавьж байгаа. Үлээ дэр мэрдээ cushion энтер тавьж байгаа. За тэгээд дээдлэл нь бас энэ жижиг номын сангийн хэсэгтэй. За тэгээ ерөнхийдөө язааяг энэ булангаас ингээд ишигэ харуул энэ яг одоо main одоо тэ entertainment center хийх өрөө байгаа. За тэгээд энд VR шигний тэнс мөн тэн таталт movie театр зэрэг хийгээд хөө маш гоё entertainment center болоо гэдэгт итгэлтэй байна. За тэгээд өрөөнөө яг бүрэн дуусаад байгаа учраас юу яагаадгүй зарим нэг өрөөнүүд бол хагаалаад гох гэж бодож байна. За энд болохоор main bathroom таалын тэр яг хилтаг харж байгаа юм хар өнгийн бэлтаатайгаа зү тэ. Тэгээ наа нэн одоо кабинет ороод одоо яг юм хар өнгийн faucet сургалтай тэгээд юм хар өнгийн тойлтой хар өнгийн бас юм алтан шугаар донго орсон гэрэл бол орж өгөн. За энэ байны өрөө маань дуусаж эхэлж байна. За нөгөө гэрэл ороог байгаа учраас жоохон харахгүй харагч. Гэтэл энийг харж байна те. Амар гоё. Маш гоё. Metal black. Чи matte black. Хаалан юм. Сургунууд хийж өгөө. Тэгээд за энэ төрөний яриадсан гэрэлмээр байна. Хар мөртлөө юм басан bronze шар гол юм орсон. Тэгээд тэгээ энэ чи одоо ингээд бүөрэнхий металын агаантай. Matte black агаантай. Төлмөр мэн орж өгнө.